Лава YouTube сувгийн онцлог шүүхийн шийдвэр болонгийн маань 2 дахь дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн дугаараар иргэний хэргийн 2 шүүхийн шийдвэрийг сонгон авч харьцуулсан байдлаар та бүхэнд танилцуулах болно. Кейсээ эхлэхээс өмнө та бүхэндээ хагархай цонхны онолын талаар ойлголт өгье. Тэрнээс өмнө мэдээж криминологийн шинжлэх ухаан гэдэг шинжлэх ухааны салбар нэгжийг тайлбарлахаас өөр аргагүй. Криминологийн шинжлэх ухаан гэдэг нь бол эрүүгийн хэрэгцээ суурь чиглэл рүүгээ бодлого шинжилгээ явуулдаг юм салбар шинжлэх ухаан. Гол судлах зүйл нь юу гэдэг юм бэ гэхээр гэмтэрэг гарах болсон шалтгаан нөхцөлийг судалдаг. Гэхдээ нийгмийн судлал буюу социолог, хүн судлал буюу антрополог, цаашлаа сэтгэл судлал буюу социолог эдгээр бусад шинжлэх ухааны дунд нь оршиж байдаг ийм онцлог шинжлэх ухаан байна. Яагаад бид иргэний хэргийн шүүхийн маргааныг авсан мөртлөө энэхүү криминологийн шинжлэх ухааны талаар яриад юм уу гэхээр эвдэрхэд цонхны онол буюу Америкийн социологчд болох Джеймс Уилсон болон Жорж Келвин нарын боловсруулсан энэхүү онолын талаар ярих шаардлагатай. Энэхүү онолын үндсэн санаа нь хагарсан цонхны цаад агуулга нь хүмүүст ямар мессеж өгч ийнэ гэдгийг харгалзан үзэж энэхүү онолоо боловсруулсан гэж тэд үздэг. Нэгдүгээр засварлаагүй буюу хагарсан цонх гэдэг нь бол энэхүү цонхынд ч хамаагүй буюу хамгаалтгүй эмзэг байдлыг илэрхийлдэг. Хоёрдугаарт хүмүүс гэмт хэрэг хийхэд өдөөж байгаа нэгэн зүйл нь ландшафт буюу орчны нөлөөлөл юм байна гэж үзсэн. Ийм учраас альва нэгэн хүн гэмт хэрэг хийх нь бусад хүмүүстэй нөлөөлж байна. Өөрөөр хэлбэл тэрхүү гэмт хэргийг хурдцтайгаар хариуцлага тооцох буюу гэмт хэргийн гаралтыг ийм замаар багасгах боломжтой байна гэж тэд үзсэн. Ингээд үндсэн кейс рүү бүгдээр орцгоё. За эхний кейс бол Говьалтай аймгийн Эрүү иргэний иргэний анхан шатны шүүхийн кейс байгаа. За эхний кейс маань ийм дугаартай. За холбоос маань энэ байна. Тэгээ үндсэн үйл баримтыг та бүхэнд маш ойлгомжтойгоор ярихад бол Говьалтай аймгийн засаг дарга, Говьалтай аймгийн нэгэн сумын улсын ерөнхий боловсролын сургуулийн захирлыг бол үүрэгт ажиллаас нь захирамж гаргаж чөлөөлсөн. Гэхдээ Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нийт түүний удирдлагын тухай хуулийн 29-2, хөдөлмөрийн тухай хуулийн 37-1, боловсролын тухай хуулийн 31-15 зэрэг заалтуудыг хэрэгэлсэн. Яг хэдийн үед гарсан шүүхийн шийдвэрээ гэдгийг та бүхэн харж байгаа. Тэгэхээр тухайн үед хэрэглэгдэжсэн буюу хүчин төгөлдөр байсан хуулиуд болон холбогдох зүйл заалтуудыг хэрэгэлсэн гэж ойлгох нь. Ингээд захирамж гаргасан. Үүний дараа бол тухайн ажлаас халагдсан засаг дараагасан иргэн захиргааны иргэн шүүхэд гомдол гаргасан бөгөөд гомдлын агуулга нь тухайн захиргааны захирамжийг бол хүчингүй болгох буюу хууль бус тооцоолох. Хоёрдугаар ажилгүй байсан хугацааны цалин өсвөл нийгмийн татгалыг төлөвлөх гэсэн нэхэмжил гаргасан. Ингээд захиргааны иргэн анхан шатны шүүх нэхэмжлэгчийн нэхэмжлийн шаардлагыг бүрэн хангаж шийдвэрлсэн бөгөөд ойролцоогоор 4 сая гаруй төгрөгийг тооцож олгосон байгаа. Ингээд тухайн мөнгийг тухайн сургуулийн данснаас ол гаргасан байгаа. Ингээд улсын төсвөөс засаг даргын хууль бус захирамжаас үүдсэн хохирлыг барагдуулсан гэж үзэж болно. Ийм учраас иргэний процесс хуулийн 31-ийн нэгт заасны дагуу прокурор бол төр бол нийт ашиг сонирхлыг төлөөлж иргэний журмаар нэхэмжил гаргасан. Энэ нь бол Монгол Улсын иргэний хуулийн 497-1 болон 498-ийн 5 заасны зохицуулалтуудыг үндэслэл болгон тайлбарлаж засаг дарга бол хууль заасны дагуу үйл ажиллагаа явуулах буюу хуулийн хүрээнд бүр эрхийнхээ хүрээнд хуульд нийцсэн захирамж гаргах ёстой байдаг. Гэтэл энэхүү хуулийн зохицуултыг зөрчиж буюу хууль бус захирамж гаргасан учраас үүнээс үүдсэн хохирлын өсөнд төсөөс гаргуулсан тэрхүү улсад учирсан хохирол тухайн засаг даргаас гаргуулах хэмжлийг гаргасан боловч анхан шатны шүүхийн мордтой холбоотой зохицуулалт хамаарлаггүй гэж үзсэн байгаа. Энэ шүүхээс хөдөлмөрийн харилцаа тэр дундаа засаг дарга өөрийн буруутай үйл ажиллагааны улмаас байгууллагад тохирол учруулсан байна буюу хөдөлмөрийн тухай хуулийн эдгөрөнгийн хариуцлага хүлээхтэй холбоотой зохицуултыг ашиглаж мөн эдгөрөнгийн бүрэн хариуцлагын гэрээ байгуулаагүй байгаа учраас эдгөрөнгийн бүрэн бус хариуцлага буюу тухайн засаг даргын 1 сарын дундад цалин өсөлтөд тэнцэх хэмжээний төгрөгийг төлөвлөх байдлаар шийдвэрлсэн юм шийдвэр гаргасан байгаа. Үүний дараагаар нэхэмжлэгч тал нь анхан шатны шүүхийн шийдвэрт холбогдуулан дав заалдах шатны шүүхэд гомдол гаргасан. Дав заалдах шатны шүүх гомдлыг хянан үзээд анхан шатны шүүхийн шийдвэрийг хэвээр үлдээж гомдлыг
бүхэлд нь хангахгүй орхиж шийдвэрлсэн. За шийдвэрийн үндслийг авч үзвэл нэгдүгürt Говьалтай аймгийн засаг дарга болон мөн Тус аймгийн Тонгол сумын ерөнхий боловсролын сургуулийн захирал нарын хооронд үүссэн харилцаа буюу ажлаас чөлөөлөх, буцааж ажил томилох, ажилгүй байсан хугацааны нөхөн олгох харилцаа нь хөдөлмөрийн эрх зүйн харилцаанд хамаарч байна гэж үзсэн. Тиймээс хөдөлмөрийн тухай хуулиар тус харилцааг зохицуулах нь зүйтэй гэж тайлбарсан. Хоёрдугаарт гим хор учруулснаас үүргийн харилцаа үүссэн гэж үзэхийн тулд гим хор учруулсан үйлдэл нь хуульд бус байх ёстой. Засаг дарга нь ажлаас чөлөөлөх тухай захиргааны акт гаргах хууль зүйн үндэслэхгүй атлаа алдаатай захиргааны акт гаргасан нь гим хорын хохирол шаардах урьдчилсан нөхцөлийн нэг болох хууль бус байх шинжийг хангахгүй гэж анхан шатны шүүх тайлбарлсан хууль зүйн үндэслэлтэй байна гэж давзаалтах шатны шүүх тайлбарлсан байна. За дараагийн кейс бол эхний кейстэй маш адилхан. Нэгэн аймгийн засаг дарга төрөмчд сургуулийн захирлын өөртөө ажилласан нь чөлөөлсөн захимж гаргасан. За үүний дараа бол тухайн ажлаас салгагдсан иргэн захиргааны иргэн шүүхт гомдол гаргаад улмаар захиргааны иргэн шүүхээс захирамжийг хүчингү болгож ажилд нэрвэл тогтоож ажилгүй хугацааны цалин болон нийгмийн даатгалыг төлөвлөсөн юм үндсэн маргаан гараад мэдээч үүнээс үүдэл прокурорын газраас засаг даргад холбогдуулан иргэний нэхэмжил гаргасан байдаг. Ингэхдээ мэд өмнөх кейстэй адилаар иргэний хуулийн төрийн зүйн логиныг болон иргэний хуулийн төрийн зүйн 5 заасан зохицуултын дагуу өөрийн үндслээ тайлбарсан байдаг. За иргэний иргэн анхан шатны шүүхээс тухайн хариуцлагчийн үндслэтэй гэж үзсэн. Үүний дараагаар хяналтын шатны шүүх анхан шатны шүүхийн шийдвэрийг хэвээр үлдээж, давзаалтах шатны шүүхийн шийдвэрийг хэрэгсгүй болгож шийдвэрлсэн. Шийдвэрийн үндслийг авч үзвэл нэгдүгürt Тус аймгийн засаг дарга нь улс төрийн албан хаагч учраас дараах хэд хэдэн хуулиудыг баримтлах ёстой. Нэгдүгürt төрийн албаны тухай хуулийн 4-1, хоёрдугаарт Заргааны ерөнхий хуулийн 4-2-1, гуравдугаарт Монгол Улсын нутаг дэвсгэрийн 1-ч түүний удирдлагын тухай хуулийн 29-2, 41-2 гэсэн заалтуудыг баримтлах ёстой байсан. Өөрөөр хэлэх юм бол засаг даргын гаргасан захиргааны акт нь хуульд заасан үндсэл бүхий байх ёстой. Тэр шаардлагыг хангах ёстой. Гэвч захиргааны иргэн шүүхээс тухайн захиргааны актыг хууль бус буюу алдаатай захиргааны акт гэж шийдвэрлэж тухайн захирлыг буцаан томилох ажилгүй байсан хугацааны нөхөн олгорыг олох ёстой гэж шийдвэрлсэн. Энэ нь гим хорын эрх зүйдэх хууль бус байх шинжийг хангаж байна гэж дээд шүүхээс тайлбарласан. За хоёрдугаар давзаалтах шатны шүүхээс юуг хохирол гэж үзэх вэ? Хохирлыг тогтоох хангалттай нотлохооны хэрэгсэл хангалтгүй байна гэж тайлбарлсан бол хяналтын шатны шүүхээс ажилгүй байсан хугацааны цалинтай тэнцэх нөхөн олгорыг төсөөс олгосон явдал нь захиргааны байгууллагад хохирол учруулсан. Түүнчлэн тэр хохирлыг нотлох хангалттай нотлох баримт үйл баримтууд тогтоогдсон гэж үзэж одоо тайлбарлсан байна. За 3 дугаар засаг даргын буруутай үйл ажиллагаа болон захиргааны байгууллагт учирсан хохирол хоёрын хооронд шалтгаан холбоо байна гэж үзсэн. Тийм учраас анхан шатны шүүхийн шийдвэр хууль зүйн үндэслэл бүхий байна гэж үзэж шийдвэрийг хэвээр үлдээж шийдвэрлсэн байна. Тэгэхээр энэхүү дугаарын маань ихэнд хэлсэнчлэн тодорхой нэгэн этгээд буюу төрийн албаа хаагч хууль зөрчсөн тохиолдолд түүнд хариуцлага ногдох тохиолдолд бусад этгээдүүд мөн энэ тохиолдолд би бас хариуцлагаас мултрах юм байна. Өөрөөр хэлэх юм бол хууль бус шийдвэр гаргасан ч гэсэн хариуцлага надад ирэхгүй юм байна. Түр миний өнөөс хохирлын барагдуулдаг юм байна гэсэн ойлголт цоох магадлал өндөр байдаг. Гэтэл үүний цаана бол хуулийн тэр зохицуултууд байдаг энэ бас амьдралд хэрэгжээд хохирлыг бол барагдуулаад тухайн төрийн албаагчид хариуцлага ногдоод явд юм байна гэдэг ойлголтыг та бүхэнд өгөх зорилготой байгаа гэсэн үг. Нэгдүгээрт, хоёрдугаарт мөн тодорхой нэгэн төрийн албаагчийн шийдвэрээс болоод хохирсон хүмүүс байгаа тохиолдолд энэхүү хуулийн гаргалгаас байгаа гэдгийг та бүхэнд хэлье. Тэс цаашлаад мэргэжлийн хуульч тандаад явхад бол мөн таны хохирол барагдах, таны эрх тодорхой хэмжээнд сэргээгдэх боломж хуулийн хүрээнд байгаа юм шүү гэдгийг та бүхэнд ойлгохыг зорьсон байна. Ингээд бидний дугаарыг сонсон та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн дугаарт яг энэ хагархай цонхны онолын яагаад унах болсон шалтгаан болон энэхүү онолын цааныг ямар хуу өсөв ойлголтууд явж байгаа гэдэг талаар та бүхэнд